Улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ. Монгол Улсын их хурлын чуулгийн хуралдааны дэгийн тухай хуулийн 93 дугаар зүйлийн 93-ийн 4 дахь хэсэг заасны дагуу төрийн байгуулалтын байнгын хороо Монгол Улсын их хурлын 2024 оны ээлж сонгуул техник хэрэгсэл хэрэглэх тухай. Улсын их хурлын тогтоолын төслийг боловсруулж 2023 оны 12 дугаар сарын 20-ны өдрийн хуралдаанаараа дээрх тогтоолын дэх хилэлцээд дараах санал дүгнэлт Улсын их хурлын тогтоолын төслийг нэгдсэн хуралдаанд оруулж байна. Тогтоолын төслийг боловсруулахдаа сонгуулийн автоматжуулсан системийн тухай хуулийн 6 дугаар зүйлийн 6.1.1 заасны дагуу Улсын их хурлын ээлжит сонгуулийн сонгогчдын бүртгэлийн үйл ажиллагаанд бүртгэлийн техник хэрэгслийг санал авах, тоолох, дүн гаргах үйл ажиллагаанд New Image Cast санал тоолох төхөөрөмжийг тус тус хэрэглэхийг зөвшөөрөхөөр тусгсан болно. Байнгын хорооны хуралдаанаар дээрх асуудлыг хилэлцэх үед Улсын их хурлын гишүүн Жэ Батсуур сандлын хуудсад бичигдэх нэр дэвшигч нам хэвслийн дараалал хэлбэр болон New Image Cast санал тоолох төхөөрөмжөнд тавигдах хяналтын талаар Улсын их хурлын гишүүн Б Пүрүвд орж санал авах төхөөрөмжтэй холбоотой төсвийн тодтоглоо батлагдсан санхүүжилтээр хийгдгээд төлөвлөгдсөн ажлуудын талаар Улсын их хурлын гишүүн Тэд орч ханд сонгуульд сандлан захим хэлбэрээр өгөх мөн сандлын хууцыг өчнгөө болохоос сэргийлж сандлын хууцыг газар дээр нь хянах боломжтой эсэх асуудлаар асуулт асуулж хариусан болно. Мөн Улсын их хурлын гишүүн Б Пүрүвдорж санал тоолох төхөөрөмжийн дүн болон гар тооллогын дүн зөрдгөө талаар Улсын их хурлын гишүүн Жэ Батсуур сандлын хууцны хүнтэй байдалд анхаарах талаар Улсын их хурлын гишүүн Дэд тогтох сүрсүрэн техникийн зохион байгуулалтанд анхаарах мөн хүн ам ихтэй тойргуудад сонгуулийн хэсгийн хороодын тоог нэмэгдүүлэх сонгуульд оролцох иргэдийг мэдээлэлээр сайн хангах талаар тус тус саналаа илэрхийлсэн болно. Монгол Улсын их хурлын 2024 оны ээлжит сонгуульд техник хэрэглэх тухай Улсын их хурлын тогтоолын төслийг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүд санал нэгтэйгээр дэмжиж Улсын их хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар хилэлцүүлж батлуулахын зүйтэй үзлээ. Улсын их хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын их хурлын 2024 оны ээлжит сонгуульд техник хэрэгсэл хэрэглэх тухай Улсын их хурлын тогтоолын төслийг хилэлцсэн талаарх Төрийн байгуулалтын байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцсэн тогтоолын төслийг баталж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За, зочид танилцуулъя. Улсын их хурлын гишүүн Даваа Жанцэнгийн сарын гэрлийн урилгаар хаан уул төрийн хороодын засаг дарга нар Улсын их хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. За, хороодын засаг дарга нарт ажлын өндөр амжилт гишүүдийн нэрээр хүсье. За, ажлын гишүүд өмнөх тогтоолын төслийн